хяналтанд ч орох гээд очиход би том охиноо 22 таарсан байхгүй 20 дэжсэн болсон гэсэн. Хяналтанд орох гэсэн чинь нөгөө нөхөр ажил тавьсан. Би ганцаар очих байхгүй. Тэгсэн чинь ганцаар хяналтанд авахгүй. Үзэхгүй. Таны асран халамжлах хин хүн байх хэрэгтэй. Нөхөртөө нөхөр авчир. Нөхөргүй бол таны жимсэн байх, яраа битээ байх. Таны асран гэсэн хүнээ дагуулж ээж юм уу, их ч юм уу, аав юм хин бит. Би хариуцна гэсэн үнэ авчир. Тэгэхгүй бол таны хяналтанд авахгүй. Тань шууд үргэлж цаглах гэж байна. Оо яа хэрэгтэй. Тэр яг нийтлэлд хариуцлага үргэлж шүү дээ. Улсын энэ ойлголт. Манайд энэ төлөв шууд өгч дээ. Манай эмзэг чинь нөхөр харж ийгдэж. Тийм үү. Тэгээд одоо ингээд хяналтанд орж байгаа байхгүй юу? Тэгээд намайг үзэж байгаа шүү дээ. Тэр юм чинь харсан. Тэр хизэж байхгүй. Дандаа манай нөхөр авчир. Тайлбарлана. За хүүхд чинь юм бэ шүү. Би тийм бүр байхгүй. Бүр надад юу ч яахгүй. Хүүхд чинь юм бэ шүү. Одоо тэдэн гарам бэ шүү. Одоо ийм чинь толоод ирэхээр хинэр чинь уруу өгдөж эхлэв шүү. Гэх. Зүгээр угаасаа систем нь дандаа тэр нэг юм асран хамгаалах хүнд зориулсан байдаг. Ээж зориулдаг. Тэгээ би яг анх хоёр дахь хүүхдээ Монгол төгөлгээд нөгөө хяналтанд орооны хэмжээр орсон байхгүй юу? Тэгээд солонгос сэтгүүгээр нөхөр аваад орсон чинь нөхөр гараа ээжээ гэл. Тэгээ бүх юм надад хэлдэг байхгүй. Одоо ингэ мэдөө гэд. Тэгээд нөхөр хоёроо авчаад өгдөөд ингээд нөгөө эмчүүрийн гадаа ингээд түлээгээд ямар ч хэрэгцээгүй байхгүй. Тийм ялтаас асууж байгаа байхгүй. Тэгэхээр угаасаа миний байх хүн чинь ингээд тэгс тоогоо байж байгаа. Тэгэл би ингээд тэрс ганцаар. Тэр угаасаа миний байхгүй гэхээр одоо Монгол бүх аваад тэгээд төгсөж нөх чинь. Ингээд үүс толчж хайчихсан шүү дээ. Тэгээд түрх хэмжих төрсөн чинь бүр юм зав. Хүүхэд ингээд төрж байгаа. Төрөөд ээж нэгэ амжуулчаад гараад аав нь тэрүүл нэлээ. Аав нь үүдэн байж байгаа зав. Тэгээ манай нөхөр яараа л ингээд тэрүүл тавхсан чинь манай наагч гэж солонгос байсан. Би нагц надад авчихсан. Үгүй аав нь юм бэ гэл. Аав нь би байна гэсэн чинь. За гэл юу задлаад үлийг задлаад таны ихнэр тэдэн оны тэдэн сарын тэдний өдөр тэдэн цаг тэдэн минутанд тэдэн килограмм тэдэн грамм жинтэй. Тэгээд бүх юм тоолчихсон гэсэн. Хоёр хамрын нөхөр амархай, хоёр чихний нөхөр амархай, бүсний сүг амархай, баруун гарын 1 кг 5 гэх зураг тоолоо зэ. 5 грам бүтэн, 100 гарын 1 кг 5 грам бүтэн, бүлийн тураа бүтэн, бүрэн бүтэн ийм охиныг танд төрүүлж өгсдөө. За маах гэж байна уу? Хайр сонсож байгаа. Ингээд манай нөхөр ингээд анх нөхөр огшоол ингээд ёо ингээд амар хариуцлага ингээд нөмрөөл явцсан гэсэн. Одоо ихнэр манад ингээд бүрэн бүтэн охин төрүүлж өглөө. Тэгэхээр би энэ амьдралыг одоо бүрэн тавьж байгаа гэсэн. Тэнд ингээд толгоор яг тэрүүхэн акшн ингээд ёг гэж явсан гэсэн.